алга нар маш одоо нийгмийн ач холбогдлын хувьд бол хамгийн одоо өндөр ач холбогдолтой энэ ийм хууль хилцэгдэж байна л да. Гэр бүлийн тухай хууль. Монгол улс өнөөдөр нэг 980 мянга орчим өрх гэр бүл Монгол улсад байна. За үндэснийхээ хувьд бол өнөөдөр үнэхээр одоо дэлхийн улс орнуудтай харьцуулах юм бол бас өвөрмөц. Нүүдлийн соёл иргэншлийн одоо соёл ахуйг өнөөдрийг хүртэл тээж яваа. Энэ одоо нүүдлийн ахуйгаас хотчлтын одоо цаг үе рүү шилжиж байгаа. Энэ суурин одоо иргэншил рүү бас шилжиж байгаа. Энэ шилжилтийн одоо дунд нь бас үнэхээр хилмигдэж байгаа одоо тэр субъект бол яалтч байхгүй гэр бүл байгаад байна л да. Тэгээ задрал явагдаж байгаа гэдгийг бас олон талаас нь манай гишүүд болон ажлын хэсэгт одоо ажиллаж байгаа энэ гэр бүл судлалын талаар олон жил ажилласан хүмүүс мань хэлж байгаа. Бид нар зүгээр Монголын нийгмийг амар амгалан тайван Монгол улсыг одоо өнгөтэй өдтэй байлгах гэх юм бол бид нар их өндөр одоо үн мөнгө төрөг одоо хөрөнгө ярихаасаа илүүтэй энэ нийгмийн анхдагч нэгж болсон гэр бүлийнхээ асуудлыг л ер нь зөвцөлчих хэстэн байгаа. Яагаад тэгэхээр гэр бүл дотор гэр бүлийн гишүүд дотор нийгмийн бүхий л харилцаанд оролцдог бүх хүмүүс байдаг. Хүүхэд нь байдаг, ээж аав нь байдаг, оюутан байдаг, ажиллах хүч нь байж байдаг. Тэгэхээр нийгмийн бүх салбарын харилцаанд гэр бүлийн гишүүд оролцдог гэдэг нь өөрөө энэ нийгмийн харилцааг зохицуулдаг суур хууль бол өнөөдөр энэ хууль юм а гэж ингэж ойлгож бид нар энэ хуулийн ач холбогдлыг бид нар нэлээн өндөрт ингэж тавьж харах ёстой юм а. Нийгмийн үнэт зүйл бол гэр бүл байх ёстой. Харамсалтай нь ингэж харахгүй гэр бүлийн асуудал гэхлээр нэг жижиг асуудал юм шиг хоош нь тавьж энэ асуудал дээр хөрөнгө мөнгө шаарлагтай зүйлүүдийг хийж өгөхгүй явсаар хагаад өнөөдөр бид нар нилээн тийм олон одоо магадгүй зарим нь орчуулгын магадгүй зарим нь одоо хуулбарсан ийм одоо томьёолуудтай болсон гэр бүлийн хүчирхийлэл за тэгэл одоо гэр бүл дотор явж байгаа энэ олон асуудлууд. Тэгэхээр энэ бол бид нар гаднаас суулгах ямар ч шаардлагагүй Монгол үндэснийг цааш нь энэ даяаршлын цаг үед авч үлдэх хамгийн чухал зүйл бол энэ Монгол гэр бүлийн үнэт зүйлээ бид нар энэ хуулиараа хамгаалж илүү одоо тод томруун болгож авч гарч ирэх шаардлагатай байгаамаа. Нийгэм өөрчлөгдөж байгаа. Түүнийг дагаад гэр бүлийн харилцаанд маш олон өөрчлөлтүүд гарж байгаа. Хамтран амьдрагчд гээд бүр одоо бүхэл бүтэн одоо юу гэдгийг нь давхарга бий болцсон байгааг за яах вэ байж игээ энэ задрал явагдахгүй байна гэж хэлэх өнөөдөр боломжгүй байгаад байгаа юм аа. Тийм учраас шаардлагатай бол эргэцэн хувьд зохицуултыг нь хийж өгөхгүй бол энэ задрал маань улам бүр цаашаа үжигэрсаар байх болно. Тийм учраас ямар зохицуулалт хийж өгөх шаардлагатай юм бэ гэдгийг ялангуяа хүүхдтэй холбож авч үзэх ёстой. Гэр бүлийн харилцаанаас ялангуяа хамгийн их орхигчд бол тэр асран хамгаалагчийн зайлшгүй анхаарал халамжинд нь байх ёстой насан турэгүү хүүхдүүд манд байгаамаа. Тийм учраас энэ чиглэл дээр хамгийн чухал зүйл бол сая одоо Мөнхөөгөө хэлж гээд Бацур доктор маань хэлж гээд олон жил одоо туршлагатай энэ ажлын хэсэгт ажилласан манай удвал доктор маань байж гээд бид нар ямар ч байсан үндэснийхээ хэмжээний бүтцийг өнөөдөр чадвхийг нь эргэцүүл чадамжийг нь дэвшүүлэх хэрэгтэй байгаа. Энийг хуулийн хүрээнд зохицуулт хийхгүйгээр өөр явах боломж бол харагдахгүй байгаа. Ягаад гэвэл сүүлийн шилжилтийн 30 жил дотор хүүхэд гэр бүлийн энэ нарийн харилцаануудаа бид нар төрийн бус байгууллага, донор байгууллагуудын нүүрэнд одоо нуруун дээр тавьж ирсэн байхгүй юу. Тийм учраас энийг цааш нь бид нар ер нь онцгойлоод анхаарах ёстой. За цаашлаад энэ одоо хуулийн хилцүүлгүүд дээр нэлээн одоо нарийн саналуудаа яриад энэ хуулийг батлах нь маш чухал ач холбогдолтой гэдгийг хэлхий үсэж байна. За цогцлон багш шин үг хэллээ.